Улаан өмнөд үзэгчтэй хөтөлбөр дүнд хүрдэг ажилсаг Улаанбаатар болон үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр энэ удаад студид нийслэлийн засаг даргын тамгын газрын хэвлийн төлөөлөгч сугар ирсэн байна. Улаан өмнөд хүргэе. Улаан өмнөд. За, хоёул 7 хоног бүр үзэгчтэд нийслэлд хийж хэрэгжүүлж байгаа ажлуудаас мэдээлэл хүргэж байгаа. Энэ 7 хоногт за нийслэлийн ногоон байгууламж тэмээ амралт зугаалгын бүсийг нэмэгдүүлэх чиглэлээр хийгдэж байгаа ажлуудаас за хотын даргын зүгээс мэдээлэл өгсөн энэ чиглэлээр хийх ажлуудын талаар мэдээлэл өргөе. За хамгийн түрүү паркас эхлэх үү? За парк дээр бол олон жилийн хугацаанд ямар нэгэн барилга боломж өргөдөөгүй тэнд ингээд эзгүй байсан. Ямар нэгэн бүтээн байгуулалт хийдэггүй ингээд тогтчилт хийдэггүй ингээд байсан. За энэ байдал нь өөрөө нийгэмд маш их эргэлзээ төрүүлсэн. Яг тэр хүрд энэ дэр нөгөө Улаанбаатар хотод одоо болон тохоо олонд байшин барьцдаг ийм одоо жишэг байлаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо барилга барьчих үү дээ. Хүүхдийн парк байсан, хүүхдийн паркаар нь ашиглачихсан гэдэг иргэдийн дунд бол хүсэл сонирхол маш их байсан. Тэгээ энэ бол олон жил ингээд айцтай явж ирсэн байдаг. За хотын даргын зүгээс бол энэ оны эхнээс ахуулаад энэ хүүхдийн паркийг зориултаар нь тохижуулна, ногоон байгууламж болгоно гэдэг ийм одоо байр суурийг илэрхийлсээр ирсэн. За энэ Улаанбаатар хотод ногоон байгууламж, ийм ногоон зүлэг маш их хэрэгтэй байгаа гэдгийг иргэд бас санаж байгаа. Талбай дээр нөгөө ногоон зүлэг, хиймэл ногоон зүлэг тавихад ямар олон хүмүүс очиж тэн дээр одоо ингээд чөлөө цаг өнгөрүүлж байна. Би бол яг хажуу талд нь байж байгаа өдөр болгон л харж байгаа. Өдөр болгон маш их олон хүмүүс тэнд ингээд өдөржингөө сууж идэг. Нэг хүн суудаг байх л та энэ үйлчлэл явдаг. Тэгэхээр ийм одоо хэрэгцээ шаардлагууд байгаа гэдэг нь бол маш тодорхой харагдсан. Тэгээд энэ дээр оны эхнээс ахуулаад ногоон байгууламж болгох хэрэгтэй гэдэг байр суурийг илэрхийлсээр байгаад за энэ дээр гэхдээ нөгөө хуулийн хувьд хуулийн хүрээнд энийг шийдэх юм тулд бас цаг хугацаа шаардлагатай бол тийм байлээ. Яагаад тэгэхээр нөгөө одоо үндэсний соёл амралтын хүрээлэнгийн тодорхой хувийн Bird International компани тодорхой хувийн нийслэл эзэмшээд ингээд дундын компанитай эзэмшдэг. Тэгэхээр тэр газар өөрөө үндэсний соёл амралтын хүрээлэн гэдэг компани одоо эзэмшил одоо хуулийн хүрээнд ярахад шүү дээ. Тэгэхээр энийг нийслэл шууд тохижуулахын тулд тэр Bird International компанитай зөвшөөрөлцөх энэ хуулийн хүрээнд одоо нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр одоо тогтоол гаргаж энэ хуулийн гацаануудыг арилгасан. За ингээд гацаа арилгасны үндсэн дээр одоо тэнд нийтийн эзэмшлийн нийслэлийн тусгай хамгаалтанд авсан байна. Орон нутгийн тусгай хамгаалтанд авсан байна. Тэгэхээр тэнд дээр орон нутгийн тусгай хамгаалтанд авж ийнэ гэдэг нь өөрөө ямар нэгэн байдлаар барилга боломж барих боломжгүй болгож ийнэ гэсэн хамгаалтанд авч ийнэ. За ингээд хан хин одоо тэрэн дээр тохиолдлын нийслэл өөрөө хийх үү яаж хийх вэ гэдэг ийм одоо зохицуулт хийх хэрэгтэй болсон. За энэ дээр үрлэр Ятента компани одоо оюутлогоо олон улсын маш том одоо энэ уурхаан компани Ятента бол одоо энэ дээр тохиолдлт хийя гэдэг ийм одоо зөвшөлдсөлт хүрээд тэгээ өчигдөр санамжжигт гурван тал гараа өсөх зурлаа. Үндэсний соёл амралтын үрэлэн нийслэлийн захиргаа, нийслэлийн зэрэг дараа за Ятента компани гэт гурван талаас гараа өсөх зурлаа. За энд байгаа сол байгаа 10.2 га газар дээр Ятента компани тогтчилт хийнэ. Тогтчилт гэдгийг нь бас ойлгох хэрэгтэй ш. Бүтээн байгуулалт ш тогтчилт гэж. Тогтчилт хийн гэж байгаа нь одоо тэнд дээр ногоон зүлэг байх нь байна. Иргэд ая тухтай алхаж бол алхах боломжтой юм. Одоогоор яг зураг төсөл нь бэлэн болоогүй учраас энэ дээр төсөөллөөр л ярьж байгаа. Ерөнхий концепт бол энэ барилга агуулж байхгүй. Мэдээж нойлын асуудал шийдэгдэнэ. За бусад нь бол бүгд одоо амар цугаалах юм, таата орчныг бүрдүүлсэн ногоон байгуулагч би нэмэгдүүлсэн ийм одоо тогтчилт ажлууд хийх юм. А гол одоо зохицуулт санамж жижигт одоо орж байгаа онцгой зүйл нь юу гэхээр эхний 1 жилийн хугацаанд эх хавраас эхэлнэ одоо тогтчилт ажлууд. Тэгээд эхний 1 жилд бол энэ дээр тогтчилт хийнэ. За үлдсэн 3 жилийн хугацаанд Ятента компани нөгөө ногоон байгууламж тогтчилтийн арчлалд арчилгааг хариуцна. Энэ бол маш одоо том хөрөнгө оруулалт. Хөрөнгө оруулалтаас гадна энэ одоо нөгөө нэг ногоон байгууламж хийх энэ ажлыг бас энэ шин төвшөнд гаргаж ирэх гэж харж байгаа. Яагаад гэхээр энэ компани өөр ногоон байгууламж мод ургамалч нь өөр арчилгаа маш чухал байдаг. Тариад одоо орхичих нь болов одоо мод нь ургахгүй хөхдөг шиг тийм олон асуудлууд араасаа дагуулдаг. Тийм учраас энэ мэрэгжлийн компаниуд нь одоо мэдээж Ятента өөрөө энийг гүцэтгэхгүй тендерээ өөрсдөө зарлана. Энэ нийслэл ямар ч оролцоогүй гэсэн. Мэдээж одоо тэрэн дээр одоо санал бодлоо хэлцээ явах нь ойлгомжтой. Гэхдээ тэр тендерт нь оролцохгүй бүтээн байгуулалтын ажил дээр нь оролцохгүй.
Тэр ингээд хоёрын тэр реатентик компани бүх ажлуудаа өөрөө хийгээд 4 жилийн дараа нэслэл төлөөлөгч. Энэ бол одоо тэрхэн жишгийг тогтоох нь тий. 4 жилийн дараа тэнд одоо арчилгаа нь бол тийм эмзэг үеийн арилжчихсан тий. Эмзэг үеийн өнгөрчихсөн ийм одоо цогц олон улсын стандартад нийцсэн ийм одоо цэцэрлэг төрөл бий болох нэ. Талбайн хэмжээнд хийдгсэн 10.2 газар. За үлдсэн нэг хэсэг байгаа. Тэр хэсэг дээр нь үндэсний соёл амралтын хүрээлэн паркинг өргөтгөл хийх гэсэн үг. Тэгэхээр паркинг одоо бол зөвхөн зундаа ажиллаж байгаа шүү дээ парк. Тэр үлдсэн хэсэг дээр хийх одоо ажлууд бол 4 үлрэл ажиллах боломжтой. Хөөхтийн парк. Хөөхтүүдтэй 4 үлрэл очиж тоглох боломжтой. Ийм одоо зохион байгуулалтаар хийж байгаа. Тэгээ энэ бол ингээд тэнд ингээд хүүхдийн паркийн өргөтгөлийг хийгээд ногоон байгууламжийг хийгээд өчгөөс цаашид энэ газрыг одоо эзэж олон нийт хяналтаа тавьж байгаа цагт бол барилга байгууламж болохгүй нь ойлгомжтой болж байна. Энэ бол хамгийн том одоо хөрөнгө оруулалт, хамгийн том дэвшил юм болов уу гэж харж байгаа. Энэ бол хамгийн одоо нийтийн эрх ашигын төлөө хийгдэж байгаа маш том ажил байна гэж харж байна. Зарим улсын томоохон хотууд одоо ногоон байгууламж цэцэрлэг төрөлнгөө үл хөдлөх хөрөнгийн хэмжээнд авч үздэгэ гэж ярьдаг. Тэгэхээр яг нийслэлт те паркас эхлээд за одоо ирэх хавраас эхлээд маш олон газруудыг амралж зугаалах те нийт одоо иргэддээ чиглэсэн одоо чөлөөтөх газрууд болох нэ. Тэгэхээр дараагийн газрууд нь юу юу байсан бэ? Нийлээ олон газрууд дурдахдаг шүү байсан. Тэгээ энэ дурдахсан газрууд бол өчигдөрөө сатуун дээр танилцуулсан. Энэ бол энэ 100 хэрэгц ажлууд байна. Энэ зөвхөн 21 оноос эхэлсэн зарим ажлууд нь тий. Тий. Энэ ажлууд ингээд ер нь хотын дарганы зүгээс эргэн дээлтэй хот гэдэг гэж зарласан 2022 оны. Тэгэхээр энэ юу талбартай хэрэг өмнө бас та намын нэвтрүүлэгт ярьжсэн тэгээ нөгөө гараж чөлөөлөх, хашаа чөлөөлөх, явган оны замыг шинчлэх энэ ажлууд ингээд явж байгаа. Дээрээс нь ногоон байгууламжийн асуудал орж ирж байгаа. Улаанбаатар хотын ногоон байгууламж миний санд байгаагаар дэлхийн стандарт бол 1 хүнд дунджаар одоо 5-аас 6 метр квадрат ногоон байгууламж ногогддог гэсэн. За манайх бол одоо 2 хүрд юм уу? Ийм хэмжээтэй 1 хүнд ногогдох ногоон байгууламж. Тэгэхээр маш бага хэмжээтэй үү? Тэгэхээр энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх нь өөрө агарын бохирдлыг одоо багасгах, тоосчлтыг багасгах. Тэгээ энэ бол тоосчлт багасна, агарын бохирдол багасна гэдэг бол хүний эрүүл мэндтэй холбоотой асуудал гэсэн үг шүү дээ. За дээрээс нь сэтгэл зүйн эрүүл мэндэд маш чухал ач холбогдол. Ийм байгальтай, энэ тогтой орчинд иргэд ингээд суух, алхах, тэнд стресс тайлагдах маш олон юм давуу талууд одоо нүдэнд харагдахгүйгээр бодитоо тооцоолох боломжгүйгээр юм давуу талууд гарч байгаа. Тэгэхээр энийг нэмэгдүүлэх ажил дээр маш онцгой анхаарч ажиллаж байгаа. Нийслэлийн цэцэг дарганы зүгээс аль бүгд халуун тушаалтнуудад үүрэг даалгавар нөгөөд төсөв дээр мөнгөний шийдвэрлээд ингээд явж байгаа. За энэ жилийн хувьд бол одоо онцлох хөстэй ажил гэх юм бол төв цэнгэлдэх байна тий. Төв цэнгэлдлийн одоо тэнд бол шороол байсан шүү дээ. Ер нь бол яг нь зүгээр барилга байгууламж баригдаагүй үед ч зүгээр шороо байсан. Гэхдээ энийг хотын дарга бас л өнгөрсөн оноос хойш энэ хүн сууц зориулалт зүйлэгжүүлэх хэрэгтэй гэдэг. Зориултын одоо зөөлөн зүйлэг тэр бол маш гоё зүйлэг байлээ. Очиж үзсэн үзсэн. Их гоё юм таатай мэдрэмж өрдөг тэнд ингээ хүмүүс бас тогтай байж. А нэг асуудал байгаа нь тийм зүйлэг байгуулаад төхөр иргэд бас нөгөө тэжээвэр амтна. Тэнд одоо бизнес сулах тий. Иймэрхүү жоохон хариуцлагагүй асуудлууд бас гарч ирнэ гэдэг ийм асуудлууд яригдж байгаа. Гэхдээ энэ бол тэнд орчин өөрөө бүрдээд ирэхээр тэнд одоо ингэж очиж байж байгаа, тэнд цагийг өнгөрүүлж байгаа иргэд өөрсдөө тэр соёлдоо ингэ цаг хугацааны үеэр бас суралцаад ирэх болов уу гэж бодож байгаа. За, энэ дээр бол нийтдээ төв зөнгөлтөхтэр 6600 м квадрат талбай зүлэгжүүлсэн байна. За, тэгээд 386 ширхэг үйлээс модыг хэлбэржүүлж тарьсан. За, энэ цаашлаад ингэж төв зөнгөлт хин ингээд тойрсон юм том зүйлэг болно. Тэгэхээр энэ дээр бас тэнд бас маш их сууршлын бүс бий болдог. Бас л нөгөө айцтай газар байсан шүү дээ. Барилга орчихгүй дээл гэдэг айцтай. Тэгээд төв зөнгөлтөд ойруулаад. Одоо сул газар байвал тийм айц төр барьчихгүй тийм. Тэгэхээр энэ дээр ингээд зүлэгжүүлээд иргэд тэнд маш их хэрэгцээ. Өмнө нь бол одоо хажуугаар нь явж байгаа иргэн төдийлөнд таадаггүй байсан уу, таадаг байсан уу мэдэхгүй. Хэрэгцээтэй хэрэг өөрөх нь бол яг ингээд хэрэгцээнд нь бол орох байхгүй шүү дээ. Гэхдээ одоо ингээд зүлэгтэй болсон учраас тэр хүний хэрэгцээ байхгүй. Миний надад хэрэгтэй газар болчихж байгаа. Тэгэхээр тэн дээр хинч үйлсэн барилга машин барилгахыг эсрэг үүсгэхээр болчихж байгаа. Иргэд нь оршин суугчд нь өөрсдөө хамгаалаа явуучна гэсэн. За, дараагийнх нь дугуй цагаан орчмын тохиолдол. Заасан гас энэ маш их хил амтай байсан ажил.
хувийн компани энэ дээр зориултын бусаар ашигласан. За тэгээд орчныг нь маш удаан муха бай болгосон ч гэдэг юм ийм асуудлууд байсан. Тэгээд энэ дээр хувийн компанитай бас төр их одоо ширүүнээр нэг үлдсэн, тохиролцож үлдсэн. Сүүлд нь одоо ямар ч байсан тэр хэсгийг бол тухайн эзэмшиж байгаа компани өөрөө одоо хөдөө аж ахуйн агропарк байдлаар тохижуулах тэр сургалтын бааз болгох ийм одоо тохиролцоо хийгээд за тэндээс цаашаа эзэмшлээс нь гад цаашаа яг тэр дугуй цагаан руу явдаг богд уулын хамгаалалттай хэсэг дээр бол тохижилт хийсэн. Энэ дээр тохижилт хийхдээ ямар нэгэн одоо цаймд зурж одоо байшин одоо 0 байгаа тийм 0 үйлчлэгээтэй дээр үйлчлэгээтэй доороо 0 мэдээж олон одоо явах учраас 0 яригдчихсэн тийм хийсэн тийм 0-ийн асуудлыг шийдэж байгаа 0-ийг л одоо цаймд тавьсан баг. Бусад нь бүгд байгалийн чулуу, байгалийн мод, хүүхдийн тоглоомнууд нь хүртэл модороо байж байгаа. Тэр чигээрээ эко орчны бүрдүүлсэн. Тэр чигээрээ эко орчныг бүрдүүлсэн. Байгалийн өнгө төрхийг нь хадгалсан ийм одоо ажил хийгдэж байгаа. За энэ дээр бол яг одоо цаашаа уулуургаа өгсдөг огцон хэсэг хүртлэе бол тогтчилт хийж байгаа. Тэрнээс цаашаа бол яг байгалийн онгон төрхөөрөө байлгасан илүү дээр гэдгийг одоо яг дуулан талхдаг хүмүүс ч хэлж ийлээ, мэрэгчлийн хүмүүс ч бас хэлж ирсэн учраас яг наад хэсэгт нь тэргэнцэртэй иргэн хүртэл очиж болохоор юм боломж өгөрдүүлж байгаа шүү дээ. Яг тэр нь хоёр гол зам нь хоёр зам хийж байгаа. Нэг нь юм тавгаргуу зам. Тэгшилцэн чулуугаар. А нөгөөх нь юм барзгарч чулуугаар. Яг тэр нь барзгарч чулууны юм хэрэгтэй нэг хөр өөл тийшээ иргэд их халахдаг учраас алтрахгүй арилтч чулууг гасан зэргэлж байгаа. А нөгөө талдаа тэр хавтга оо чулуугаар юу хийж нөхөө нөх хүүхдүүдийнхэн тэргийг төрөөд явж байгаа ээжүүд бас тэнд агаарт гарах боломжийг нь олгож байгаа. Иргэнцэртэй хүн дэжээ явах боломж, дугуйтай хүн дэжээ явах боломжийг олгож байгаа ч гэдэг. Ийм байдлаар ингэж маш олон талаас нь бодож шийдэл гаргасан. Тэгээд тэнд иргэд чөлөө цагаа өнгөрүүлэхээс гадна одоо нөгөө open mic гэдэг энэ нэг юм шин соёл бий болоод байна шүү дээ Улаанбаатар хотод тий. Тэгээд энэ дэр ингээд залуучууд ингээд дуулж хурдах сонирхолтой залуучууд очиад ингээд дуулж байгаа ийм боломжийг нь олгосон. Тэгээд хүүхдээ экстрим талбай байгаа дугуйгаа унаад ингээд одоо ийм одоо юу гэдэг бартаа сааттай тийм замаар явах боломжтой ч гэдэг юм. Иймэрхүү одоо тогтчлтуудыг хийж байгаа. За дээрэс нь Богд тааны музейн гадна талбайгаас тогтчулж байгаа. Зүлэгжүүлэлт хийсэн. За хашаагийн бол буулгасныг бол иргэд авсан. Хашаагүй маш гоё орчин бүрдсэн. За өргөжлүүлээд уртлын хэсэгт нь авц зогсоол тэнд нь бас л нөгөө шороо хэрэгсэн юм газар байсныг юм. Бүгднийг зүлэгжүүлээд зогсоолын нөгөө талд нь шидээд өгч байгаа. Тэгэхээр тэн дээр ирж байгаа иргэдийн хувьд ч гэсэн ер нь бол Монгол улс хотын дараагийн зөвгөөс ямар байр суурь илэрхийлж байгаа гэхээр энэ Монгол улсын хааны орд байгаа. Хааны орд байсан. Тэгээ энэ хааны ордноо бид нар ямар өнгө зүстэй, ямар одоо байдалтай авч явах вэ гэдэг нь одоо битрэйн өнөөдрийн одоо байж байгаа нүүр царийн орн бол энэ шүү. Одоо ээж аваас үлдээсэн гэрээ одоо ямар хөө байдалтай авч явах нүүр хүмүүсийнх нь одоо арчаатай арчааг өгөөс хамаардаг гэдэг шиг тийм. Тэгэхээр энэ дээр бол маш их анхааралтай байх хэрэгтэй. Одоо сэргийн засах ажил нь бол соёлын хамтаа хамтраад тэр ажлууд бол хийгдээ явж байгаа юм байна. Гадны тогтчлтын ажлыг нийслэлээс маш гоё болгож хийж байгаа. Одоо ер нь бол одоо тогтчлтын ажил 80% тавьж байна гэсэн мэдээлэл өгч байгаа. За энэ дуу цагаан мөн одоо энэ зундаа багтаа. Энэ өвөлдөө багтаа 11 сарда багтаад бол энэ тогтчлтын ажлууд бол дуусчихна. За дээрэс нь туул голын эрэг дагуу 6 байршилд тогтчлт хийхээр бас төлөвлөсөн байгаа. За энэ 6 байршлын 2-ыг нь энэ жил дуусгах гэж байна. Эхнийх нь одоо хамгийн анх хийгдсэн маршлын гүрнээс ертөнцийн зүгээр баран тал руугаа зайсангийн гүр тал руугаа нэг жижиг тогтчлт хийсэн гэдэг. Маш олон яг хүмүүс цуглддаг хэсэг болсон тийм. Хүмүүс маш их цуглддаг болчихсон. Тэгээд тэн дээр бас л хэрэгцээ шаардлага ямар их байгааг нь харагдчихж байгаа. Машин багтгаа. Амралтын өдрүүдэд амралтын өдрүүд. Тэгээд тэн дээр нөгөө шорлог зардаг, хоол үйлдвэрлэл хийдэг, тэгээд иргэд нь очиж шамбаралдаг. Нэг жижигхэн гэтэл хэрэгцээ нэг байгаа гэдэг. Тэгээд машин багтгаа ойлцдог, төвжирэл тэнд үүсдэг ч гэдэг. Тэгэхээр баг одоо энэ жил хийж дуусгаж байгаа ажил баг Тэнгэрийн ам. Яг баг Тэнгэрийн амны хажууд урд талд нөгөөх нь Assembly-агийн яг урд талд байгаа. Энэ нөгөө байршлаар нэлээд байгаа шүү. Тэгэхээр нөгөө ингэж хэлэхээр иргэд энэ баг Тэнгэрийн ханд зариулаад эсвэл Assembly-агийн ханд зариулаад ингэ тогтчилт хийгээд байна гэдэг ийм одоо шүүмжлэл хэлээд байгаа. Туул гол дагуу. Энэ чинь туул гол дагуу. Байгалийнхаа одоо зохицлбрыг дагуулад хийж байгаа ажлууд. Тэр энэ газруудад тогтчилт хийгснээр иргэд тэртээ дэвүүдэнд очдог байсан. Тулголын иргэд дагуу 100 дулаахаар байнга л очдог. Тэр энд тогтчилт хийхээр тэнд бас л иргэд
ханас чамаагүй иргэд очиход тогтохтой ийм одоо амрах илүү тав тухыг тав тухтай орчны бүрдүүлэх. За энэ дээрээс нэг сонирхолтой санагдсан юм нь юу гэхээр тэр асемблегийн уртталт нөгөө шарлал гэдэг ийм тогоо гэж хэлэх юм одоо чулуугаар хэлсэн. Тийм юмнуудыг байршуулж өгч байгаа юм лээ. Тэр тэнд дээр иргэд өөрсдөө махаа ингээд юм а одоо авч очиод төлөгийг авч нүрсээ авч очиод тэгээд энэ дээр шарлал гэж болохоор. Тийм одоо орчныг бүрдүүлж өгч тэр их сонирхолтой санагдсан. Тойрч суугаад юм тойрог хэлбэртэй юм чулуу тагаа гэж хэлэх юм уу та. А энэ бас гүйцэтгэл нь 80% та явж байна гэсэн мэдээлэл өгсөн. За Баг Тангирийн амныг бас 80% та явж байна гэсэн мэдээлэл өгсөн. За энэ мэтэр ингээд энэ жил хийгдсэн том одоо ногоон байгууламж ажлууд бол юм. А дээрээс нь нөгөө гараж болгох, хашаа хайс болгох эдгэрчин бүгдээрээ л бас одоо тохиолдлын хийхдээ ногоон байгууламжтай цуг хийгдэж байгаа. За мөн хотын морон зүгээс дүрг болгон өөрсдөө юм ногоон байгууламж цэцэрлэх төрөлтэй болоо гэдэг юм үүрэг даалгавраа өгсөн. Тэгэхээр дүрг болгон энэ дээр хаана юу хийж болох вэ гэдгийг бас тооцоолж байгаа болов уу? Ирэх оноос бас ажлууд нь хийгдээд явах болов уу гэсэн юм бодолтой байгаа. За үргэлжлүүлээд одоо бас нэг том төсөл яригдчихж байгаа нь ишээ дөрөвдүгээр цахилгаан станцын тийшээ. Туулгол одоо энэ ярамгийн юг хамарсан юм тэр чигээр нь ингээд одоо нэг гүр өргөж байгаа шүү дээ ярамгаас сонгон арихны одоо энэ 32-ын тойрог хар орон зах хүртлийн гүр өргөж байгаа. Тэрний дагуу маш том цэцэрлэг төрөлийн үндэсний цэцэрлэг төрөлөнд ижил хэмжээний том цэцэрлэг төрөлөнд барьхаар энэ төсөл бас яригдж байгаа. Цэцэрлэг төрөлөн ногоон байгууламж нэмэгдэнэ гэдэг манаас дагаад төвжрэл төвлөрөл одоо саархал бас нэг боломж юм л та. Гэх мэтчлэн маш сайхан таатай мэдээллийг одоо өргөдөх болгондо одоо хүргэдэгт мэдээлэл хүргэдэгт баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье. Баярлалаа. Үзэгч та бүхэнд ажилсаг Улаанбаатар болон хүрлээ. Энэ удаад бид за нийслэлийн одоо ногоон байгууламж за иргэдийн ая тухтай амьдрах нөхцөл боломжийг бүрдүүлэхэд нийслэлээс болон за төр захиргаанаас хийж хэрэгжүүлж байгаа ажлуудын одоо нэгийнхэн хэсгээс мэдээлэл хүргэлээ. Хамт эс үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлээд хөтөлбөртэй хамтаагаарай.